Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Пар 7 маань эхэлж байна. Өнөөдрийн дугаараар юу сурах вэ? Бидний идэх дуртай пиццаг хэрхэн яаж хийхийг сурна. Аниа, пицца хийхэд юу юу ордгийг? Мэдээж хамгийн эхэнд гунил, орегано, базилик, зөгийн гал, амтат чинжүү, ус, хиам, Томат, тандаа, өндөг, сармис. Ана одоо юунаас эхлэх вэ? Мэдээж гунигтай. Пиццаныхаа гол орц болох соусоо бэлдье. Соусны маань соусоо бэлдэхдээ бага зэрэг хийе. Тогооны Орегано бага зэрэг. Базилик бага зэрэг. За, одоо дээрэс нь бага зэрэг ус. Тайтар гал зөөлөн гал дээр ирнэ. Одоо чинжүүгээ Гурилаа элдээд бэлэн болсон. Одоо дээрэс нь гоё соус ингээд түрхэж өгнө. За, тэгвэл дээрэс нь гоё жоохон бэлэн тавьчих гоё болох. Одоо гурилаа амсаж үзье. Тэгээ. Гурилаа амаа. Өнөөдрийн пицца амттай боллоо. Дараагийн дугаараар уулзъя. Түр баяртай.